Бүгдээрээ удаан хугацааны дараа шинэ влогтой тавтай морил. Энэ удаагийн влог нь Туркээр аялсан нэг өдрийн влог байх болно. Я Стамбулын онгоцны буудал дээр би сая нэг хөмсгөө жоохон самнаад авлаа чигш. Нөгөө нэг туурд нь хамрагдах гэсэн чинь Миатаас билет авсан болохоор болдгоо гинэ. Тэгээд өөрсдөө одоо гарах гээд нэг Туркийн хил дээр сая штамбыг даруулаад ороод ирлээ. Тэгэхээр өөртөө гарч холигдуулах нь уу эсвэл яах нь уу? Гайгүй, амжилт хүсээрээ. Турк үзэцгээе. Юутай? Одоо нэг түүхтэй орон шүү дээ. Одоо Монгол одоо Чингис Мингис тавьдаг шиг биш. Дандаа хүмүүс нь аймар 30 үеийн одоо нэг Одоо байгаа 80 хүмүүс энэ бол юм л хүн байгаа. Энэ тэгээ бараг юу юм биш үү? Математикч юм биш үү? Энэ 20 доллар задлсан гэсэн үү? Тий. Тэгээ хэд болсон гинэ? 532. За, Турк руу ороод ирлээ. Бороо орох гээд байна үгүй юу? Аймар үүлтэй ах чаа. Агаар нь бол чиглэг юм байна. Нэг тийм. Гэхдээ дулаахан тийшээ явах шиг байна. Йоо, ямар гоё нэг юм далайн эрэг ойрхон байгаа нь мэдэгдэж байна. О, тэнд байна арай. Тэгээд бид хоёр жоохон судалж сууж байгаа. Тэгээд цаашаа явнаа. Хоёр нэг автобус олчлоо. Хот руу нь ордог автобус гинэ. Тэгээд тийшээ ороод хот руу нь ороод төвийг үзээд хоол идээд ирэх л ер нь зорилготой байна заяа. Тэгээд юу ахсан такси тахсан чи аймар үнэтэй юм шиг байна. Энэ автобусыг олсон. Тэгээ хүмүүс ингээд оочирлоод байж байна. Энэ нь болохоор нэг 204 лира гэх. Тэгээ энд суугаад юу ч гэсэн эцсийн хүртэл нь явж үзээд байгаа юм. Тэгээ 1 доллар нь 30 орчим лира. Тэгэхээр автобусныхаа мөнгийг бэлдчихлээ. Нэг хүний 204 гэсэн. Шөнө юм шиг болчих. Харанхуй автобусанд орж ирээ суучлаа. Онгоцонд бид хоёр нэг хоёр гулмзтай хүний ард суугаад нэлийн толгой өвдөж ирсэн чинь автобусанд суусан чинь дахиад зөндөө байна. Бүр аймар. Эсийг асааж амьдралаа. Амьдрал дажгүй байна одоогоор. Манай залуу судалгаа хийсээр. Тийм ээ, гэрэлд гарч ирлээ бид нар. Одоогоор бол энэ Монгол явж байгаа юм шиг. Яа, яг үхлээ. Мөрөглөн болж. Туркийн нэг юм төв газар ирчлээ. Бараг цаг автобусаар явж байгаад буучихлаа. Яа, бүр аймар дотор мохоо эргээ сая автобусын дотор бүр Нөгөө нь жоохон явах уу та. Тэгээ бид хоёр нэг юм олж идэх гээ явж байна. Арслан гэдэг нэр байна. Тэр төв талбай юм шиг юм. Тэгээ одоохондоо яг мэдэхгүй л юм л даа. Ямар ч гэсэн аймар олон хүн. Чихэр гээд задлсан чинь яатан. Тэгвэл кофенд байд юм байна тий. Энэ нэж байж. Намайг битгий оргиод. Бүр гудамжны муур аймар ихтэй юм би. Сайн уу яа хи. Үэ. Ча ча ча. Өө ча ча ча. Сайн уу? Оо оо ингэ ирэхэл юм чи. Алло. Алло. Яа. Маш чи бүр ямар том шүдтэй юм. Хөөс. Нэр эргэлүүлэхгүй юм үү? Эргэлүүлэхгүй байж худлаа юм яриад байна уу? Ча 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 ча. Аа ча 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 ча. Энийг юм хаангаар яриад байна юм гэх юм уу? Аа? Хөс. Гүдэ. Сайн уу? Үе яана наа чи. Амийг л нэг босгоё. Бүр аймар өлссөн юм шиг. Стамбулын төв талбай. За бид хоёрын хоол идсэн газар. Би сая тэндээс ингээд наашаа ирэх хооронд бараг 10 муур харлаа. Үгүй энэ эмнэлэг биш тэр аа. Тэр араа тэрнээс нь харвал. Практик. Энэ хавиар нь баймаар ээ. Оо фармаси гэж тараа. Сайн уу? Энэ л дуудангуут хүрээд ирэх юм. Сайн уу? Яши? Яши. Яши. Та нар ч одоо яасан олуулаа юм бэ? Аа? Чи Яши. Тэгсэн чи тэрийг хараа. Энэ араас нэг л хөтлөө яваад шүү дээ. What? Гэтэ ямар сонин сонин амьтан байж байдаг газар вэ? Хөөе жолж байгаа юм уу? Чи жолж байгаа юм уу? Хөөе айгаад байгаа юм уу? Хөөе сайн уу? What? Юу вэ? Хөөе та нар ч одоо гудамжны манайч хайш. Мал шиг бэлчиж байна. Зүгээр нэг хонь моннууд юм ааш манайхаар бол тий. Яана та нар ингээл үрчээл хийж гин үү? Та нарыг яах вэ? За бид хар тэнгис тий. Хар тэнгис үздэг. Маматай. Хар тэнгис рүү зутах гэхдээ л ер нь хар тэнгис. За. Тийм ээ, тийм зутгадаг нэг ийм хэсэг байсан. Тийм онгорхой хэсэг. Энэ хараа, энэ ар талын барилгууд аймар сонин. Тэгэхээр бид хоёр ингээд эндээс ингээд биш ээ. Ингээд уруудаж ингээд шатаар ирсэн. Буцаад тийшээгээ л бараг явж чадахгүй юм шиг байна. Аймар өгсөр байсан тий арай. Би ингээд өгсөр исэн замыг энэ зургийг оруулж. За ингээ орой нар жаргаж байна. Бид хоёр ч саяны нөгөө нэг автобус явдаг хэсэг рүүгээ очиод тэр хавиараа жоохон сууж байгаад онгоцны буудал руугаа яв. Тий арай. Цаг агаар хэвээр. Миний хүмүүс жоохон босчихсон байгаа уучлаарай. Улам бар боссон. Йоо ойр ойр хүрч ирээ. Унтмаар. Гэхдээ өнөөдөр заяа ингээд үзсэн улс нэгээр нэмэгдлээ. За за за. Баяа. Турк гэж юм уулан дээрээ байшин барьсан газар байна. Байна хөө. Байна хөө. Тэнгэр мэнгэр нар жаргал энэ тэр өнөөдөр so beautiful. Цаг агаар ч гэсэн so beautiful. Гэрийн зүг гэж. Хаач одоо бид хоёр буцаад цаг автобусаар яваад дахиад хэдэн цаг онгоцны буудал дээр хүлээгээд тэгээд онгоцондоо суугаад 11 цаг 12 цаг бараг 12 цаг бараг ингээд явж ич харин да. Гэхдээ бас буугаад машинаар дахиад явахгүй тий ядаж гэртээ харин шууд. Хуучин чи Springfield тахт чинь тэгэл. Буучаад дор хаяж цаг 30 минут. Цаашлбал бараг 3 4 цаг явдаг байлаа. За. Миний хүн хөл аймар юу ах юм ингэж чичрээд би мэдэхгүй бүр аймар 30 30 мөхсөлжиж гөгшөрч гэж. Ой, суудаг хэсэг нь энэ хэсэг биш дээ. Нийтийн тээвэр юм шиг байна. Троллейбус шиг юм уу? Дээрээ. Автобус ирлээ. Бүгдээрээ автобусны буудал дээрээ. Бас нэг автобусны буудал нь тэр юм уу даа одоо. Энэ түрүүний автобусны буудал, энэ троллейбусных нь буудал. Троллейбус тарамбай юм уу? Энэ аваараа асааж байгаа л. За шар такси. Hello. Hello. Одоо залуучууд болж байгаа юм. Шар такси ихтэй. Энэ бол Москва байхгүй. Сүм биш сүм. Мөргөл нь эхэлж байна гэнэ. Хэдэн цагаас мөргөл нь эхэлж байгаа? Амдаа майн шиг юм уншиж явж байна. Дотохын нараа. Chicken. Түмэд гараад юм чинь. Thank you. Cold. It's hot. Аа, халуун юм байна тий. Thank you. Тэгээ алдахгүй. Thank you. Түр талбай дээр нь суучихсан хоёулаа. Дөнер идсэн. Турк хүн болчихлоо. Зүгээр газар сууц. Минийх beef din. Бодогчоор chicken дээ. Шарсан хүмүүс өвөрцөө chicken байгаа мó? Наа чи шарсан хүмүүс ах байгаа. Тийм. Тийм байна. Аа? Аа, тийм байна. Харин дарсан өвөрцөөтэй. Kahve çay, kahve çay. Kahve çay, kahve çay, kahve çay. Өрөх шиг юм дээ. Уул нь бараг орхиороо гоё идэлээ. Самраараа юу? Харин тийм. Хайслаад Зүгээр нэг ил гал дээр биш. 25 маган дээр гоё яатсан бол хуурцсан бол гоё. Гоё тэгээд өөрсдөө гоё тахтаа дээр 100 дамжаад харин ч а өөрсдийнх нь юу юм уу бүр тийм иддэг хоол юм уу? Шөнийн гудамж юм аа шинэ. Одоо шөнийн оройных нь тий. Бүгдээр энэ чинь ирж хоолоо идээд ингээ гадаана. Яг энүүгээр явсан юм байна арай зөв зөв. Чемоданууд маань эндээс ч явсан. Аймар зөөлхөн юм шүү дээ. Аймар зөөлхөн юм. How much is it? Ah, okay. Go inside.